За та бүхэнд өнөөдрийн мэнд хүргье. За өнгөрсөн 7 хоногтос байнгын орооны хурал дээр энэ гурилан үнийн асуудалтай холбоотой асуулыг байнгын орооны хурлаар оруулъя гэж энэ санал гаргаад. Тэгээ манай байнгын ороо бас их төвтэй ингээд шуурхай ажиллаж байгаа бас баяртай байна. За ер нь одоо өнөөдөр бид нар зөвхөн гурилан үнийн ярьж байгаа боловч энэ чинь Монголын зовлон болцсон юм ярьж байгаа шүү. Зовлон болцсон юм ярьж байгаа. Хөдөө орон нутагт явхад энэ цалин тэтгэврийн нэмэгдлүүдийн гол залгиж байгаа юм нь бол гурилан нэмэгдэл байна гэдэг дээр өсөлт байна гэдэг дээр иргэд ярьж байгаа. Бизнес эрхлэгчид зээл авах гэсэн зээлийн хүү өндөр байна гэж ийм зовлон ярьж байгаа. Энэ зээлийн хүү өндөр байгаагийн шалтгаан бол энэ гурилан үн шүү. Тийм учраас энэ гурилан үнийн асуудлыг бас ингэж гаргаж ирж ярьж байгаа юм. Та бүхэн санаж байгаа бол 2022 онд Монгол банк төрийн мөнгөний бодлогын баримт батлуулахдаа инфляцид гадаа дутахад хүчин зүйл байна гэд бодлогын хүүг 13 дээр барьсан. За 23 онд одоо 10 дахь хоногийн өмнө бас энэ асуудал одоо яригдахад бас инфляцийн төвшин 2 орчимтой тоонд байна. Ийм учраас бодлогын хүүгээ 13-аас буулгаж болохгүй байна гэдээ 13-аар баталсан. Бодлогын хүүг 13 хүрчихээр орон нутагт бизнес эрхлэгчнэр, ерөн бизнес эрхлэгчнэр жилийн 20-оос 24% хүүтэй зээл авч эхэлж байгаа. Тэгээ энэ чинь бол ганцхан гурилан үнийн асуудал биш байгаа юм аа гэдэг хэлэх гээд байгаа. За Монгол банкны мэдээлэл дээрч тэр сангийн амны мэдээлэлд тэр гурилан үнийн өсөлт гэдэг бол дотоодын инфляцийн нилээдгүй одоо бараг 40%-ийг эзэлж байна гэдэг. За би таадад энийг бүр харуулъя. Энэ Монгол банкны 24 онд төрийн мөнгөний бодлогын талаар баримтлах үндсэн чиглэлийн төсөл байгаа. Энэ дээр дотоодын одоо нэг хэрэгцээтэй одоо 20 одоо бараа бүтээгдэхүүн үнийн өсөлтөнд нөлөөлж байгаа. Үүний дотроос хүнсний 14 бүтээгдэхүүн байгаа. 14 бүтээгдэхүүн. Үүний дотроос хүнсний 14 дотроос 6 нь гурилтай шууд холбоотой байгаа. Энийг та бүхэн хараарай. Энэ үнийн өсөлт нь дээд тал нь 51%-аас 24% хүртэл нөлөөлж байгаа хэвгүй. Тийм учраас энэ гурилан үнийн өсөлт гэдэг зүйлийг хэн одоо нэгний буруутгах гэдэг юм уу ингэх гээд байгаа юм биш. Дотоодын үйлдвэрлэгчдийг шахаад байгаа юм биш. Энэ чинь энэ засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа энэ цалин тэтгэврийн нэмэгдэл энэ хамаг юм чинь залгиад байгаа. Тийм учраас энэ гурилан үнийн асуудлыг одоо оруулж ирж байгаа маа гэдгийг бас би зориуд хэлж байгаа. Тэгэхээр зүгээр нэг гурил яриад байгаа юм шиг нэг хил гурилын юм наан цаан яриад байгаа юм биш. Энэ чинь Монголын эдийн засагт, Монголын бүх ард түмэнд нөлөөлөд байгаа хэвгүй юу? Тэгэхээр би энэ хөдөө аж ахуй яам шудраг хөрслөлтөө хэрэглэгчин төлөө газрыг та нар зүгээр нэг гурил гэдэг юм ярихаасаа илүүтэйгээр Монгол улсын эдийн засгтай холбоотой, инфляцтай холбоотой, дагаад бизнестэй холбоотой, зээлийн хүүтэй холбоотой асуудлыг ярьж байгаа гэж ингэж ойлгоорой гэж би бүр зориуд хэлхийг хүсэж байгаа. Тэгэхгүй та бүхэн ингэж нэг гүшүүдийн асуултанд зүгээр нэг аргалах маягтай ингээд нэг хоёр бин рүүгээ хийх маягтай ийм байдлаар хариулаад байгаа жоохон сэтгэл дундуур байна. Ер нь одоо ингээд гурилан үнийн одоо нэмэгдэх болсон шалтгаан одоо ингээд хин шударга хөрслөлтөө хэрэглэгчийн төлөө газар бол үндслэхгүй нэмсэн байна гэж байна. Хөдөө аж ахуй яам бол энэ дээр яг тодорхой хариулж чадахгүй шүү та нар. 23 оны 7 сард эн чинь болохоо байлаа гэдэг өгчөхөд танайх ямар хариу үйлдэл хийсэн юм бэ? Энэ гурилан компаниудтайгаа уулзсан юм уу? Ярьсан юм уу? Та нарын эсвэлтгүй чинь энэ Монголын эдийн засагт маш их чөдөр болж байгаа шүү. Энэ дээр одоо яг тэр 9 эрдэнэ дараа баха. Та яг энэ гурил үйлдвэрлэгчтэй энэ шударга хөрслөлтөө хэрэглэгчийн төлөө газрынхны өгсөн энэ шалгалтын материалын дүнгийн талаар уулзалтууд хийсэн үү гэдгийг та тов тодорхой хариулаач. Хэрвээ уулзалт хийсэн бол хэзээ хийсэн, ямар үр дүнд хүрэх шийдэлд хүрсэн бэ? Одоо хэдүүлээ ингэж нэг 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 аргалтгаа болоод яг бодиттой юм ярьмаар байна. За хариулъя. Хүнсүдэй аж ахуйн хөнгө үйлдвэр яам. Ажлын хэсгийн нэг дэх микрофон. Асан. За Эдэр хот гишүүний хариулт асуултанд хариулъя. Эдэр хот гишүүнтэй санал ихтэй байна. Гурил үйлдвэрлэгчдийн холбоогоор дамжуулаад гурил үйлдвэрлэгч нартай бүгдэнд уулзалт хийсэн. Яг тэднэртэй уулзаад яг ямар шалтгаан нөхцөл дээрээс ингэж үнийг юг нэмэгдсэн бэ гэхээр яг төрөний хилдэг шалтгаануудыг хилдэг. Яг гадаад геополитикийн асуудлууд, тэгээд энэ бензин тосны асуудлууд, тэгээд одоо ер нь яг бас нэг яригдах нэг асуудал нь болохоор хүний нөөцийн асуудлууд ерөөсө байдгүй. Тэгээд эдрийгэ барихын тулд бас ийм асуудлууд үүсдэг. Тэгээд энэ улаан буудаан бас одоо асуудлууд байна. Өндөр үнэтэй болсон гэдэг. Тэгээд улаан буудаагийн асуудал нь болохоор бас л тэр нөгөө нэг бордо
урам хамгааллын бодис төргээд эдгэр шалтгаануудаас болоод үн нэмэгдсэн төргээс асуудлууд бол байгаад байдаг. Тэгэд яг энэ шалтгаануудыг хэлчихэ. Бид нар бол уулзалтыг бол 3-4 удаа бол хийгдсэн. Өчтөр хүртэл онцгой комиссар бас яг бүгд гурилын үйлдвэрийнхэнтэйгээ уулзаж, за энэс хойш танах одоо үнэ өсөх үү, яг ямар шалтгаантар байна гэдгийг бүгднийг нь бол ярьж шийдвэрлсэн байна. Тэгээд тэднээс бол одоо бол чанаржуулагч нэг улаан бодоо орж ирээ чи. Бид нар бол одоо энийг яаралтай авч эргэлтэнд оруулмаар байна. Улаан бодоо гурилаа бол эргэлтэнд оруулмаар байна гэсэн асуулт бол тавьдаг. Үнийг бол дойр хөвцөнд бол нэмэгдүүлэхгүй л гэсэн санал тавьж байгаа. За эдгээр утгыг тодорхой. Тэгэхээр ер нь одоо бас нэг зарчмаа ойлгочмоор байгаа юм да. Одоо яг ингээд үнийн өсөлтийн шалтгаан юм байна гэж шалгах хэвээр байгуулгын шалгаа гаргаад ирсэн. Болохгүй байна гэдгийг нь гаргаад ирсэн. Тэгэхээр энэ дээр одоо тэгээд яг хэнийх нь үгэнд орж ин төрийн байгууллага цаашаа үйл ажиллагаагаа явуулах юм бэ гэдгийг өдөөжгүй юм нэг тайлбарлаж өгөөч. Хоёрдугаар үнийн өсөлтийг одоо явуулахгүй гэдэг энэ хоёр талын тохиролцоо хүү хэлэлцээр гэхүү энэ зүйлүүд чинь тэр янз янзын хөнгөлтэй зээлүүдээр дамжаад одоо хэрэг цаасан дээр буугаад амьдрал дээр хэрэгжээгүй гэдгийг энэ хоёр одоо жилийн хугацаанд харцлаа шв. Тэгэхээр энэ татвар төлөгчдийн мөнгөөр энэ одоо бахан хөнгөлтэй зээл олгосон энэ асуудлууд зүгээр л хин нэгэн бийлэггүйгээс болоод ингээд 100 хэдэн тэрбум төгрөг ингээд өнгөрөх үү? Энэ дээр хөдөөж чухгүй юм ямар бодолтой байгаа юм? Энийг асуу. За хариулъя. Ажлын хэсгийн 1-р микрофон. Хүн судлаа аж ахуйн үйлдвэр юм. Зовчин сүрэн. За энэ үнийн өсөлттэй холбогдлоогоор гурилын үйлдвэрүүдтэй бас 3-4 доолц гэж төрөөсөн. Тэгээ энэ төв холбогдуулаад бас нөгөө хүнсний хангамж аюулгүй байдал хүнсний хөдөлгөөний хүрээнд 36-р тогтоолынхаа хүрээнд бол 5-6% зээлийг бол энэ гурилын үйлдвэрүүд болон бах гэдээ ер нь гол нэрийн 19 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүд төр бүл олгож байгаа. Тэгээ энэ дээр бол бүгдэнд нь бол бас яг таниэл дээр үе шаардлагуудыг бол тавьж л явж байгаа. Тэгэхээр яг энийг боолго яа ий гэсэн тийм шаардлагыг бол тавих хэрэгцээ хэвд бол бас боломжгүй болчиход байна л да. За өдрөт гүшүүн дахиж нэг тодорхой. За тэгээ одоо эн чин зээл өгөөд буудгуу. Хорондоо гэрээ байгуулад буудгуу. Гэрээ зөрчигдөөд байдаг. Тэгээ эцсийн одоо ер нь яг хөдөө аж ахуй юм энэ гурилын үн өсөхгүй тал дээр яг одоо энэ гурил үйлдвэрлэгчдээс төрийн зүгээс ийм юм чин болохгүй байгаа учраас гурилын үн өсөхөөс өөр аргагүй байж тээ гэсэн тийм аль бие осны тайлбар ямиг нь сонсоод тэрний эсрэг одоо хариу арга хэмжээ ийм юм авъя гэсэн ийм одоо төлөвлөгөө та бүхэнд байна уу? Уулзалтууд хийгээд 4 удаа уулзалт хийгээд үр дүн гараагүй юм байна гэж ингэж ойлголоо шүү. Тэгэхээр одоо бодлого барьж байгаа яамны хувьд одоо үнэхээр энэ одоо монголчуудын хонгийн хэрэглээний 63% нь гурилтай холбоотой байд юм лээ шүү. 63%. Тэгэхээр ийм хэрэглээний одоо гол одоо нэрийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөн дээр ингээл уулзалт хийгээл ямар ч үр дүнгүй тараа суугаад ах юм уу? Яг ямар төлөвлөгөө та бүхэнд байгаа юм бэ? Төрийн зүгээс нь гурилын үйлдвэрүүдтэйг яаж За хариулъя. Ажлын хэсгийн 1-р микрофон. За гурилын үйлдвэрүүдтэйгээ уулзалтаа хийгээд хийсэн. Тэгээд үн өсөхгүй байх тал дээр бол нэлээд яриа хэлцээрүүд бол хийсэн л дээ. Тэгээд гайлаар бас одоо 400 гаруй төрлийн хүнсний болон хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж гайлын татрыг бол бас хөнгөлж байгаа. За мөн төрний хэлсэн зээлүүдийг бол олгож байгаа. Тэгээд энэ хүрээндээ бол танах үнэ нимэхгүй байх талаар анхаарч ажиллаж гисэн шаардлагыг л хөргөлж байна. За, авоо бакэр гүшүү.